Hey guys, Таиланд явсан vlog-ны маань part 2 орж ийн. Тэгээд тухлан сууж таалан саярсан уу? Wakey wakey outfit check. Чигтэн тэг өчигдрийн өдөр. Мэдээж. Бид хоёр одоо brunch газар орж brunch хийдэн тэгчээд явнаа. Завин цунаа. Нэг буфетны газар ирсэн за юу. Тэгээд өөрсдөө brunch аа зарцуулаад аваад идэх юм. Оо, аймар гоё харагдаад байх юм. Тасарч байна. За чинь хүссэн юм идэх гэдэг шүү. Би бүр яг ингэж идмээр байсан байхгүй. Яа, ямар гоё юм бэ юм. За энд гоё харагдаад байна. Одоогийн байдлаар миний тог юм байна. Йоо, аймар шидүү. Одоо барна гэж бодлоо бид хоёр. Би бол барна үгүйгээ мэдэхгүй гэхдээ бүгдийг гэж бодсон. Албан чи ханаас хараад руу. Юм үзээгүй юм шиг нэ. Яасан юм? А, энэ дээр юм наалцсан маа. Харагдаж байна уу? Би угаасаа сая барна гэж бодоод юмсан чинь бардаггүй. Энэ аймар би зүгээр үхрийн мах гэж бодсон байхгүй юу? Зүгээр үхрийн мах гэж бодоод авсан чинь элэг байна. Үхрийн элэг байна. Энэ элэг ч юм уу. Тэгээ идэж чадсангүй. Sausage 118 гинэ. Сая хоол аймар хүлээсэн чинь саяны энийг гадаа хажуу сууж байсан гадаад аймар хоол үлдээсэн байна гэсэн гинэ манай найз. Аа, тооцоо ихээр явцсан байхаар. Аймар хоол үлдээсэн байна. Уучлаарай, би бүгд барна гэж бодсон юм. Би дахиж тэгэхгүй. Наа чи хэдийн? Гоё юм уу? We are going to parasailing. 2 3 минут гэсэн гэсэн. Хэдэн минут ингэж ах чи одоо нав нав л гэдэг ах юм. Энэ ахуйтай цуг нисэнэ бид хоёр. А энэ хоёр хүүхдээс цуг ниссэн юм та. I don't know. Let's fly the sky. Яа чи яах вэ? I'm angel. I'm fly the sky. жоохон тийм жоохон хөөргөд хөөргөд. Scary. Завь нь ханагаа бэ? Завгүй газар. Яна шээлэг. Сая жоохон хайж босоод яна шээж үү? Өнөөдөр шээж гэдэг. Манай хэд маань ирж байна. Where you come from? We are from Korea. Mongolia. 안녕하세요. 야, 안녕하세요. 만나서 재밌어요. 예. Амар шилтэй байхгүй. Яна онцгой тэгш. Аймар шилтэй байна. Хоёр ингэж нисдэг юм бодлоо. Ах let's go гэж. Йоо ёо, ямар амар юм бэ. Хүлээ шүү энэ. Йоо, сая бус амар айлаа. За чиглэл орч. 아니요. 300 бат. 천천히 유학생. Йоо, энэ хоёр японоор ярьдаг. 어, Ийм юу юусан. Наалт наваад тэгээд миний наалт уцаа нас нас. Гайг бах уу, гаран дээр хийм байгаа юм чи. Энэ зэктийг зүүх хэрэгтэй юм байна. Йоо, нөө сүнсээ явдаг гэж. Йоо. Вау, энэ усан аягүй цэвэр юм уу? Харин тийм байна. Энэ ихтэй алкоголгүй үстэй юм дээ. Алкоголгүй. Энэ coconut юм тийм үү? Сунамтын тийм. Хүмүүс муухай гэдэг дайжгүй шүү. Заавал гоё чил муухай биш юм. За, эгчээр үсээ шүлжүүлэхээр болсон. 700 баатаар ингэ шүлжинэ гэдгийг би 500 баатаар ярьж байгаа. Тэгээ 500-аар хэлбэлэхээр болчихлоо. Яж хат нөгөө манай буудалд кондишнер байхгүй, ангижруулагч байхгүй болохоор аймар дайрчихсан. Эгчтэй аргалаад хийх байхаа. Надад ихтэй аймар цохих байхаа. За, энэ ах уу бид хоёрыг энэ усанд шумбуулна гэнэ. Шумбах уу гэхээр нь шумбая л явчлаа. Later, later. Okay. Нэг хүний 1500 баатаар шумбана гэнэ. Тэгээд яриад бид хоёр нэг хүний 1300 баатаар шумбахар болчихлоо. Ахтай сая ингээд англиар ярих юм бол нөгөө нэг болохгүй хүмүүс сонсч ирсэн, надтай шууд японоор ярьж байсан. Тэгээ би сая японоор ярингуутаа 2600 3600 болтол яриад шээ. Ах бол манай ах бол best ш. Хүн болоод насуу зүгээр хөл мэцэн явж маваад. Борлцжээ үнэндээ. Анхны тусаа авч гарах гэж байна. За, бид хоёр ороод баахан зураг мураг даруулж алтрасаа мөнгө төлөө 700 баатаар зураг даруулсан. Actually 700 бат бараг. Гэтэ эхэндээ зүгээр хальт зураг дарсан сүүл рүүгээ дараагүй тийм. Дараагүй. Тэгэхээр эхний пост дээр зүгээр. Гэтэ яг ба. Би гэтэ зүгээр утсаа аваад орчих болохоор л гэсэн юм шин. Баярлалаа. Утас үгүй мөгөө. Шилжих байсан. Харин би шалчганаа. Чамд тэр юугаа үзэх SIM карт. Мотоцикл харуулсан 1500-аас ярьсаар 1100 явах болчих. Okay. 5នាទីវាអត់ទេ? Зүгээр хөдөө цэвэрлэх гэж далайн оръё гэж байсан мотоцикл унахаар болгоно. Цөө. Аймар шийдвэ. Мөнгөгчтэй аймар үрцэн да. Хоёр. Big. Sit. Japanese. Okay. Japan. Би удирдах юм байх даа. Вау. Вау. Emily, do you feel the chemistry? Emily. Аа. А, ийш нь орсон. Энэ л юм шиг байна л да. За, юм уу орох юм уу? Гоё л хийхтэй орол. Нийлээд мянгаар юм уу? Үгүй, хүний мянга. А, тэгэхээр та хоёулаа мөнгөгүй сте. Аха. Тэгээ тэгвэл зүгээр 30 1100 юм. Thank you. Thank you. Уйлаа. Гоё л байсан шүү дээ. Би нэр чаддгүй. Харин би бүр аймар шийдэл. Йоо, тэр хурдтай шийд бүр ямар гоё хийвэ. Чи бүр энэ guys хурдан байж байгаа бодлоо. Йоо, I go crazy. Нөгөө guys сандарч муу байж байгаа байж байгаа. 잠시만요, 잠시만요. Нөгөө чинь зүгээр зогсохгүй тоохгүй яваад шээ. Багаар одоо сүүлийн наад чинь өө ахаа зогсоогоорой гэж намайг баярлалаа. Тэгээ би чинь байж жоохон цуудаа жоохон. Тэр дотоо гайхсан байна. Өө яг охин жоохон цол цол гэж хэлээ гэж. Йоо. Саяны ах огцом яваад тэгээд ингээд нүд рүү далайн ус орсон. Нарны шилдээсэн ч гэсэн тэгээ өөхөн ингээд цацраад орсон. Энэ хоёрыг тайлчих юм. Нийлүүлэх байгаа юм байна. Энэ талын хийснээ энэ талын орхиод би яг юу гэж ойлгох вэ? Тийм ээ. За миний үс нэг юм боллоо. Бүхэл бүтэн 600 батаар ингэж шүлжүүлж яадаг бас. Чи одоо үс мүс шүлжиж мүлжиж сурч байхгүй байсан юм. Йоо, заалгүй. 0 зүгээр 10 батын юм байсан. Амны зугаа гаргачихаар юм хүм байна уу? Хай. Ити. Нэг юм ичмээр газар олсон. French fries with nuggets идэхээр болсон. Тэгээд Анирлаад болоход асуусан чинь Анир идэх хүсэлгүй байна гэнэ. Тэгээ би ганцаараа идчих. Зүгээр 30 мянган төгрөгөөр нэг юм одоо бас. 맛있게 먹겠습니다. いただきます. Дараа дарсан зурагнууд байна гэж боддоо. Одоо бид хоёрын зургийг олоод тэгээд зураг авна. Йоо, ямар cute юм бэ? 150 baht. Oh, do I have to pay? Мөнгө нэхэд байдаг нас. 150 바트. Oh, yes. 150 아, 150. 150? 아. 100 어때요? 100 150. 안 돼. 안 돼요? 괜찮아요. 150. 안 비싸요. 안 비싸. 100? หมดแล้วตังค์หมด What about this? Okay. 오케이, 오케이. Sorry. Ямар сэргэлэн хоёр буцаан бэ гэх. Ах уу Паттайя дахиж ирэх юм бол энэ ахтай холбогддог гэнэ. Жус тоо гэдэг нэртэй гэнэ. One ATM. Okay. Let's go, let's go. Тэгээд ийм хуудасаар Finish here. Тайд ирэх юм бол энэ ахтай холбогдвол ёстой гоё юм. Бид хоёр зүгээр яриад л ёстой нэр мөнгөний доошлуулаад доошлуулаад ах доош нь яриад л байлаа бид нэг шиг. Хамгийн Үнэгүй хөрвүүлж байна. Маш сонирхолтой. Далайн эрэг дээр зураг авахсны дараа одоо ингээд дүү хүүхдийнхээ гут шороог ингээд яаж юм. Ингээд гутлаа алж байна. Аа гутлаа алж шээ. Энэ болох юм байна. Юм идэх гээд гараад ирсэн баян. Юм идэнгээ угаана гээд. Миний хувцас. Тэгээ юу захиалснаа ирэхээр нь харуулъя. Нөгөө нэг өдөр болгон иддэг гахааны махаа дахиад захиалсан Анир. What? Тийм үстэй. Чи л байнга захиалъя гэж захиалаад байсан. Яа, чи дуртай иддэг л үстэй тэгээд. Thank you. Эднийх ингээд юу яадаг юм бэ лээ? Нөгөө аймар халуун орон болохоор пиво ингээд хүйтнээр найруулахын тулд дээгүүр нь ийм уут угалдаг юм лээ. Уут гэх юм одоо юу гэх юм даваа юм угалдаг юм лээ. Гөрүүлээ. Scary. Энэ яг зураг шиг харагдах юм. Гэтэ яг бодит шүү сая хөдлөөд. Аа тэгээд өө үүндээ дотор нь байгаа юм. Үгүй дотор нь байна. Энэ Анирын захиалсан хоол, энэ бид хоёр дундаа захиалсан юм. Тэгээд Нөгөө Вьетнам фо гэдэг штэ. Яг тэр шиг амттай байна. Амтагчнаасаа л байх. Одоо миний хоол гарч ирж байна. Thank you. Би нэг pork морктой л юм захиалсан. 맛있게 먹겠습니다. Миний амар гоё юм байна. Иддэг амттай. Гоё. Чинийх чинь нөгөө нэг хоёулаа байнга иддэг юм шиг. Яг Are you sure? Voilà. Хайцсан байх гэж рүү. өөрийгөө бичиж байгаа чи. Аа? Өөрийгөө бичиж байгаа. Одоо нэг rate хийж. Одоо rate хий. Аа. Би бол өөрийнхөө хоолнд 10-аас 9 оноо өгнө. Харин энэ маханд болохоор 10-аас 10 өгнө. Энд болохоор 10-аас 7 өгнө. Надад болохоор миний бол 10-аас 9 байсан. Тэгээд ийшээ 10-аас 7 8. 7 8 9 10-аас. Yeah. Bye. Сайхан л под хийгээд авчихлаа. Гэтэс We are in pod. 3 лүкстэй 3 сард I'm жирэмсэн. so pregnant харагдах. Хүүхд нөгөө нэг гахаа мах. Харин тэгээ гахаа төрүүлэх гэж байгаа гэснээс. Тэр нь яг хэдэн цагийн дараа гарчих байхаа л гэснээс. Тэнд ах эгч хоёр бүжиглээд бид хоёр дагаж бүжиглэж байна. Titanic дуулаад өгөө. Үгүй, Titanic-ийн My Heart Will Go On-ыг дуулаад өгч гэсэн чинь тавих чинь. Thank you. Одоо 9 болж байна. Одоо нүүр гараа нүүр мүрээ цэвэрлчээд шүршүрт орчоод унтнаа бид хоёр. Өө, ямар сонин хэлж вэ? Унтна, тус тусдаа унтна. Тэгээд энд болохоор би энэ үсээ аймар үнэтэй хийлгэсэн байхгүй 500 батар хийлгэсэн, 600 батар хийлгэсэн байхгүй. Тэгээ энэ нь аймар хайран санагдаад ингээд зүгээр ийм юм зүүснээ зүгээр шүршүрт орчих гэж бодлоо. Үсэндээ энийг зүүгээд мангар гаргачих тий. За явах. Эртхэн шиг унтаад тэгээд маргааш бид хоёр драма үзэхээр явна. Өнөөдөр ч ингээд цугээс нэг цэнхэр хувцастай ах яваад байгаа шүү дээ. Тэр ахтай яриад тэр ах өөр хүн олоод өгсөн байхгүй юу. Тэгээд тэр хүн ингээд таксигаар хүргэж өгч мөгөөд ийм тийм юм болохоор байсан байхгүй. Тэгээд зааныхан тийшээ яваад нөгөө ах маань гайд хийгээд өгч гэсэн үг. Тэгээ өглөө 9-өөс уулзаад явахаар болсон болохоор бараг өглөө 8 гэж сэрэх хэрэгтэй хаа. Хоёулаа ихтэй юм идчихэд гарах юм уу? Шууд явах юм уу? Юм идэж бараг явчихгүй болов уу? Хоёр юм идэж явчихгүй хаа. Зүгээр өглөөдөө тэр жимс мимсээ идэ тэгээ гарчих байлоо. Яа. Харийнхаас бэлгийн авсан энэ oil cleansing бүр аминд орж идэг байсан. Гараад ирсэн байна. Нөгөө нэг таксигаа хүлээгээл байна. Мөрчихгүй байгаа гэж санаа зовж байна. Гэхдээ гайгүй хаа гэсэн. Үс сайчилж ба. Энэ харалт үс гэзэг энэ альчуур малчуур яг ээж แรงงานเหรียญอยู่รอบนึง Ой, жинхэнэ буугаар буудаж болдог юм байна. Буудчих уу? Үнэ юм болоо. Энэ шүү дээ. Мэднэ. Тэгээ ер нь бол нэг заан уух нь бол 800 бат юм байна. Тэгээд уух юм орж ирж байгаа юм байна. Тэгээ шоу бас орж ирэх юм. Үнэгүй. За нэг ийм ticket өгдөг юм байна. За ингээд нэгийг өгөхөр болсон. Хоол хөөрхий амьтад хоол ийе. Хоёулаа эхлээ кафе орох юм уу? Кафе руу Өсөө биш. Аа, хосон аттракц ихтэй сүүлээ дэрүүдэг гэсэн тийм. Би яра ийм хөөрхөн хөөцөлдөж тоглоод. Тийм ихтэй аймар юм байна. Би яагаад байна? Эй чи ямар аймар юм бэ? Ва хоол юм шүү одоо. Йоо. Наа чи бичлэгээ. Йоо, ямар аймар юм бэ? Аймар юм байна энэ. มาร้านขายเจ้าไหม No. Яагаад байна? Ээжээ, ямар аймар юм бэ? Оо. Ээжээ. Чи бити биш. Яа, ямар аймар юм бэ? Ээжээ, бити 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 бити. Чи банан идэх юм уу? Окей. Нэг Ээ. Чи энийгээ сонсох юм уу? Аа, тийм үү. Дондоо нүм. Оксана. Ээжээ. Ямар муугай бэ? Миний үсэл багасаад байна. Энэ их аймар эвгүй байна. Тийм, хямнан байна. Ямаа байна. Хонь байна. Галзуу бух гэдэг лөө. Хүүе бага шигээд унасан. Бага шигээд байна чи. Йоо, яг энэ манай экс холбоо байхгүй болсон байсан. Ийшээ ороод ирсэн байсан биш. Энэ усыг гатлах юм байна. За яагаад тийш үү 여러분. Үе живчих юм шүү дээ гэснээс гайг байгаа. А ингэж хашуугаараа амьсгалдаг юм байна. Гэхдээ угаасаа тэгэхэл л та. Сая явж байсан чинь дундуур нэг камертай ахуу зураг дарсан. Тэр гэхдээ мөнгө нэхч магадгүй л. Ахуу зүгээр tip нэхсэн мөнгө харуулсан баг. Ингэснээ tip. Тэгэхээр би мөнгөгүй, би ядуу гуйлгачаан л гэж л. Энэ ихтэй ингээд заана нь ингээд зав зэдэрч байхад энэ ах мөнгө нэхэд энэ яг яадаг shit вэ? Заанд нь л банан өгнө гэхээс энэ ахад л мөнгө өгөхгүй. Аа, ямар аймар юм бэ? Аллаа. DJ. ไปเจ้า No. Where's the cafe? Cafe inside. Our drink is here. So big. Yes, huge. Oh, тарих бэлтэж шүү гэж. Энэ нөгөө тоглолт нэг гээд устай хүмүүс яваад. Хоол маань ингэж гарч ирдэг юм байна. Ингэж уудалж муудлаад пакетлсан гарч ирдэг юм байна. Би бүр aircon д daarаад ирсэн. Ийм концерт тоглогдож байна. Тэжи. Йоо. Ноо тийм биш. Бүгдээрээ гацаа нэг нэг амтан байсан. Ийм зураг хүчээр дарснаа шахчлаа. Мөнгө авчлаа, идчихлээ миний мөнгийг. Нэг хүний 1000 батаар бид хоёр буудахаар болсон. Одоо би Хасанаа буудах. Бид хоёр нэг нэгэ буудаж авах юм уу гээл. Йоо, жинхэнэ буу. Scary, scary. Микара. Тэр сонсон болохоор би энэ гар бог сонсох юм. Манай найз болохоор Миний яг сонгосон юм. Чинийх энийг сонгоно. Энэ чинь шотгон байна. Ягуар нөгөө нэг хамгийн муу. Энэ үү? Энэ. Дараагийн part маань ингээд дууслаа. Дараагийн part аар уулзтлаа. Баяртай..